웬 무덤이겠지? 와 니코 뭐 어떻게 거야? 뭐 뭐요? 팀. 와 니코 야무지 아이스 막. 잘해 그치 아이. 왜 잡아야 알겠어? 잡아 죽었어. 어떤 일수 있지? 알았죠. 지가 이제 갈지. 오이 үнэ болгочаа дараа нь орч мэдхгүй юу хөөе? Залуу хүмүүс гэж ямар бүдүүл юм бэ? Залуу тоглооч. Үслэрээ. Хүй, сено сууч сүргэдэг юм. Хөө яхан баярлаа. Хүй, суучаач дээ. А манайх одоо ийш ойрхон баггүй юу? Тий. Суучраа өгөөд үү. Хөөй! Үггүйгээ таам шүү. А? Би цагдаа дуусчих юм уу? Сайн. Ой. Шалгаач. Йоо. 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 Хөөй. Залуусаа хаа газар баруун гарынхын дүрмээр явчих заяа. Яарч байгаа өнгөцөн зүйл дээр чинь төрөө явчих штэ. Ой, үстэй нүсчих юм уу? Аа, тоо. Аа. Түл ч хаал болчихдох уу? Ингээд л ямар вэ? Чо агаалт өчөш. Хой. Чи битгий миний бинт хүрээд ээ. Сүч энэ ороо зогсох уу? Зоочлаа. Өдөө зогсооч. Ирхэн байш. Хууе. Чи одоо ямар? Бэно. Хаанаа бэ? Олцгоо. Хууе. Сагид олж байгааг харж байна уу чи? Хүний амглан тайван байдлыг чи алдагдуулад байна уу мал минь? Ямар иргүм овоом гар вэ чи хөөе? Сравясь.